За энэ улсын их хурл яг энэ асуудлаар нэг улс төрийг манлайлах, улс төрийн санаачлаг авах нь бол зүг зүг гэж бодож байгаа юм аа. Гэтэ ч жоох юм яг ямар бүтцээр, ямар бүрэлдэхүүнээр явах ёстой энэ зэгийг бол бас бид нар сайн ярилцах хэрэгтэй гэж ойлгож байгаа. Тэрнэсээ даваасрын гүшүүн асуугаад байна шүү дээ. Өмнө улсын их хурлаар батлагдсан энэ бодлогын бичиг баримтууд ч хайцсан юм бэ? Эний хэрэгжилт хайцсан юм бэ? Монгол улс чинь одоо гон цахин Монгол гэж хөтөлбөр батлаг батлагдаад их олон жил болсон. А бас тодорхой өр дүнд хүрсэн. А бид ягаад үрдөнд төрсэн бэ гэдэгт ганцхан хариулт л байдаг вэ хэвгүй. Э энэ дээр бол төрийн оролцоо их бага байсан учраас өнөөдөр Монгол улс мэдээлэл технологийн салбар бол бас нélээ биднэрийн цансан хэмжээнд хүрэхэд хоцосон. Төрийн оролцоо бага байсан учраас. Хэрв төр оролцоод байсан бол өнөөдөр энэ мэдээлэл технологийн салбар бол бас өдний хэмжээнд хүрэх юм болцоогүй байсан гэдэг бас энэ салбарт олон хүн ажиллаж байгаа үед бас хэлчих гэж бодож байгаа. Хэлчих гэж бодож байна. Яг энэ бол компютерч бол бүх нийтийн компютержуулах интернетыг бүх нийтийн хэрэглээ болгох Бүх нийтэд гар уцны хэрэглээ болох гэд энэ том зорилт төв чинь өнөөдөр биелсэн байж байна. За өнөөдөр бас бид нар тодорхой зорилттой хүрээд дараагийнхаа одоо чааштай хүрөх төр зорилттой тодорхойлох нь бол зөв. Өнөөдөр улс орн бүхэн энэ аж үйлдвэрийн 4 дахь хувьсгалынхаа бодлогыг тодорхойлоод ингээд бид нар чана хоцорч явж гэнэ. Агуун нь бол манайх жижигхан улс цөөхөн хүн амтай улс тэр тусмаа хүн амтайгаа харьцуулахад энэ мэдээлэл технологийн хөгжил бол нэлээх нэвтэрсэн. Ийм л орон ууцрас бол магадгүй бид нар маш их тийм зүв бодлого Одоо боловсруулж гаргаж чадах юм бол маш хурдан хугацаанд одоо бусад улс орнуудыг гүйцэж очих хөгжлийн хавь төвшнгээр одоо бид нартээ нэг төвшөнд үрэх ийм боломж бол би байгааг зарж байгаа. Тэгэхээр ганцхан энийг нэг тийм захин аюулгүй байдал гэдэг зүйлээс нь бид нар харж болохгүй юм байнамаа. Улс орнууд энийг чинь одоо зүлсэн интернет, хиймэл оюун ухаан, за виртуал сүлжээ, кибер аюулгүй байдал блоок чейн гэдгээр ингээд маш том 10 баг 10-адууд үндсэндээ 10 том үндсэн чиглэлээр энэ бодлогын хөгжилтүүдийг гаргаж ирж ирж байгаа байхгүй юу? Тэр чигт л үрэндэл би хараасаа гэж бодож байгаа тэр чиглэлээр. Аа бидний нэг муу тал байдаг. Одоо манай төрийн байгууллагууд бол үндсэндээ өөртөө дундаа бий болсон мэдээллийн хасан гэсэн хоорондоо ашигдгүй. Хоорноосо хоорндоо нуудаг. Зөвхөн одоо төрийн сангийн нэг сүлжээ гэхэд мэдээллийн нэг сүлжээ гэхэд тэр нь гал татварн хоорондоо ашигдж чаддгүй дандаа бие даасан давхурдсан юм сүлжээ байгуулж исэн юм одоо гуталмшигтай гэдэг юм эмгэнэлтээ ийм дур зүрэг бид нар өнөөдөр байгаш. Өнөөдөр төрийн маш олон мэдээллийн давхцсан юм дэд утцсоод би болцсон байгаад байна. Тэгэл төр түр өөрөө дөрөө анхаарал гад гадагш өөр дөрөө анхаарал гадагш. А би өнөөдөр юу хэлэх гээд байна вэ гэхээр бид нар үнэхээр энэ аж үйлдвэрийн 4 дугаар хөвсглийнха бодлыг тодорхойлох цаг болсон. А гэхдээ чааштай энийг хэрэгжүүлэх нь бол ховын хвшил хэрэгжүүлэх хэрэгтэй шүү. Тэрс төр бүх хими өөр дөрөө авч болохгүй ш. Манай уулс төрчт бол ингэ сайхан сан санаачлаг гаргаж ягд бүх химиг одоо ингэ нэг юм төрийн зохицуулалт хэрэгтэйгээд бүх зүйлийг төр өөрөө ийх юм шиг их би болж штт бүгдийг л төр хий гэж компани байгууллуудаанда төрийн компани бий болно. Ийм нөхцөл байдлаас бол би одоо яаж орж болохгүй гэж бодчих. Одоо энэ төрөөр ирсэн байгаад тэр мэдээлэл технологийн агентлаг харилцаа холбооны зохицуулах хороо гээд энэ бүх юм чинь хоорондоог нь ажлын уйд да бодлогын уйд да бол байх ёстой юм аа. Гэтэл харамсалтай нь бол өнөөдөр манад ингээд энэ бодлогын уйд даанууд нь алдагдчихсан байд. Өнөөдөр Монгол улсад бол төрийн бараг 1400 орчим лиценз зөвшөөрлийг өгж штт иргэдтэй 1400 орчим Энийг бол чааштай бол яг энэ захин засгтийн хэлбэрээр өгөөд төрийн хүнс зортлгүй, авилгалгүй, шударга төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх энэ боломжлаас нь харж хэрэгжүүлж чадах юм болоод энэ тодорхой бияс үрдүнд хүрнэ гэж бодсон. Тим учраас би дахин сануул энэ хоёр гүшүүн ээ. Төрийг төр өөрөө дээрээ санаачлаг мандаллыг авч яаж гээд ингээд бүх зүйлийг хувийн хвэвшлийн хамгийн одоо төрийн баг оролцоотой эс энэ салбарыг төрийн оролцоотой салбар болгочихгүй би энэс их айж байгаа шүү. Энэс их айж байгаа. Энийг бид н ха ханаа бас энэ бодлогын эргэцүүлэн зохицуултуудыг хийх сайжруулах чиглэл рүү бол бид нар бүгдээрээ бас бодож анхаарах зөвхөн зүйл шүү гэдэг нэг дахиад н. За хариулъя. Дараа нь энэ хариултын дараа давасрын гүш нэг минут авъя гэж байгаа юм тий. А. За, за давасрын гүш нэг минут өгч.